Хамгийн сэрхэм хайртай найз охиноо гомдоосон уучлал хүсье гэсэн хүндэтгэл бэлгийг зориулан уламжлахаар уучлал хүссэн сэтгэлийнх нь бэлгийг зориулахаар найз охин Мишель рүү залгаж байгаа найз хөвгүн Бэлгүүнээс нь гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Хамгийн сэрхэм чамайгаа уурлуулж гомдоосон минь уучлж өршөө гэсэн хүндэтгэлийг Бэлгүүнээс найз охин Мишельд гэснийг зориулан уламжлахаар найз охин руу залгаж байгаа. Байн сайн уу? Мишель. За, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, Мишель мөн үү? За, тийм ээ. За, Мишель, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс холбогдож байгаамаа. Танд сэтгэлийн цацал мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу, Мишель? За, одоохондоо завгүй байна. Аа. За, тэгээд уучлал хүссэн нэгэн мэндчилгээ танд ирсэн байгаамаа. Төрхийн Багахан хормыг зориулж болох болов уу? За. За, хатадын үргэлжлэл хамаг Монголын халуун дархлаа. Хазар ялдам цэвэрхэн үзэмжит тэнгэрийн гоо хайр дүүрэн энэ хорвоогийн хамгийн үзэсгэлэнтэй хөөрхөн чамайгаа уурлуулж гомдоосонд минь уучлж өршөөгөөрэй. Нар дүүрэн энэ хорвоогийн жаргал байж ивээл ерөөлөөр хайрлаж намайг гэрэлтүүлэх гэгээлэг эрхэмсэг бүсгүй эрхэмсэг охин чамаараа дандаа бахархаж гоёж явдаг шүү. Чамайгаа уурлуулж гомдоосондоо ахин дахин уучлал хүсье. Ахин чамайгаа гомдоохгүй гэж амлалтыг бас өгмөөр байна. Найз охин Мишельдээ хүндэтгсэн Бэлгүүнээс гэсэн уучлал хүссэн мэндчилгээ танд илгээсэн байна. За. За, тэгээд намуухан дөлгөөхөн монголжингоо төрхтөө хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвээ дөлгөөхөн ааштай ханзан гэр орчлонгийн хамгийн хөөрхөн чамдаа хамаг бүхнээс илүү хайртай шүү, уучлаарай гэсэн байна. Тэгээд энэ л торгон мөчид Бэлгүүнд зориулж хэлэх үг байна уу? Бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. За, утсаа салгаж байна, бас нэлээн гомдсон юм шиг байна шүү. За, ямар тааш бол уучлалыг бол хүлээж авлаа гэсэн. За, тэгээд нэгэн сайхан дууг бол зориулан үргэлжлүүлэн бичлэг болгон хадгалан үлдээж байгаа. Тэгээд найз охиндоо бас бичлэгээ зориулан сонсгоно байхаа. Энэ л хорвоо чи байгаа учраас энэ хорвоо гайхалтай сайхан байдаг. Уучлаарай, хайрт минь. Уянга найраг та дээдлэн дуулж учрах үгүй энэ тавилан гэж бодож явах урдаас урд муу мухайг би бодохгүй байна. Хайрласаар холдохгүй харуулсалгүйгээр хамтдаа баймаар байна. Холдмооргүй байна. Энэ инээмсэглэн чамтайгаан үргэлж хамт баймаар байна. Хүлээгээрэй, хайрт минь, хүсэл мөрөөдлийг чамтай хамтдаа бүтээе. Хаянсаж учраж энэ тавилангаан дүүргэе. Хожим харин энэ гэгээлэг өдрүүдээ дурсамж болгон мөнхөлж тамгалж гэгээлэг сайхнаар инээмсэглэн угтъя. Хайрласаар холдохгүй баймаар байна. Холдох санах хайр ямар их эрхэм хүнд гэдгийг би бас ойлгож байна. Баяртай гэж хэлмээргүй байна, хайрт минь. Бадаг шүлгэндэн мөнхөлмөр байна. Бидний тавилан холдох учиргүй юм шүү. Биесээ бас мартах ч ёсгүй. Хайрласаар холдохгүй, хайрласаар хамтдаа байхыг хүсэж байна. Хайртай чамайгаан уурлуулж гомдоосонд минь уучлж өршөөгөөрэй. Чамайгаан хүндэтгсэн Хүн бүрийн хувьд хамгийн үнэ цэнтэй нэгэн жаргал, онцгой нэгэн учрал байдаг. Тэр бол мэдээж бусдаас хайр, аз жаргал, гэрэл гэгээ бүхнээрээ хамгаас эрхэм нандин чи минь юм шүү. Миний амьдралын хамгийн нандин учрал, миний амьдралын хамгийн нандин бэлэг бол чи минь юм шүү. Ямар азаар ийм мундаг хайртай учирсан юм бэ гэж баярладаг та чамдаа. Элдэв ганган мэндчилгээний үг багадлаа. Өөдлөх амьдралын минь гэрэл гэгээ намайг чиглүүлэгч тод гэрлэг гэгээ болж золоор учирсан хайр минь. Бидний хамтдаа өнгөрүүлсэн баяр жаргалтай, хэцүү гунигтай цаг мөч бүр өнөөдрийн бидний жаргалтай хайрыг бий болгосон. Ирээдүйд илүү сайхан, бат бэх байж өөрсдийн хүчирхэг ертөнцийг хамтдаа бүтээнэ гэдэгт итгэл дүүрэн байдаг шүү. Надад зориулж буй хайр, халамж бүх зүйлийн чинь төлөө чамдаа баярлалаа. Харин уурлуулж гомдоосонд минь уучлаарай. Хажууд минь түшиг байж, нэрэнд чинь би бас чимэг болж, нэгэн биед чинь хань болж насан урд хамтдаа байхыг хүсэж байна. Хамтдаа тэр гайхалтай дурсамж дүүрэн хурим хамгаас энхрээ бяцхан үргээд хайр дүүрэн амьдралыг чамтайгаа бүтээхийг хүсэж байна. Хайр эхэлсэн бол дуусах цаг гэж байдаг болов уу? Хэрвээ тийм бол үсээ цайтал үнэрийг чинь үнэрлээд мөрийг чинь тэрлээд амьсгалаа дуустал хажууд чинь байж энэ хайрыг дуусгацгаая. Уучлаарай. Хайрт минь гэж Бэлгүүнээс Мишельдээ зориуллаа.